Аримын төрөвчтэй бизнес мэдээллийн хөтөлбөрийн давааргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Овс аймагт үндэсний сурын харваа хөгжийг эхлэл тавьлаа. Байшуурын сүнсний тоолго 14% явагдаж байна. 8 дугаар сарын хоолой эдлэг 8 дугаар сарын 5-наас төвлөрж эхэлнэ. Улаангумсын 2 дургийн нутаг даваа нуулсны ам үеийн усанд эхлэж байна. Улгаагаар мод болон жимсвэт гэсэн тохиолдолд хуулийн дагуу хариуцлага өгнө. Эдгэр болон бусад мэдээллийн тэмдэглэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдлэг танилцуулъя. Монголын үндэсний харваачдын холбоо боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамтай хамтран хэрэгжүүлж байгаа Монголын үндэсний сурын харвааг хөгжүүлэх төслийн хүрээнд манай аймгийн 5 сумд иж бүрэн ном сум дагалдах хэрэгслийг ханд боллоо. Мөн түүнчлэн сурын холбооноос тухайн сумуудад сурагч багш нарыг ажилуулж харваачдыг бэлтгэх юм байна. Эрт үеэс өвлөгдөн ирсэн 93 наадмын нэг болох Монголын үндэсний сурын харваа Увс аймагт төдийлөн хөгжөөгөө гэж хэлж болох юм а. Тэгвэл Монголын үндэсний харваачдын холбоо боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамтай хамтран спортыг дэмжих сангийн төслийн хүрээнд Увс аймгийн 5 суманд үндэсний сурын ном сум түүний дагалдах хэрэгслийг ханд боллоо. Ингэснээр Увс аймагт үндэсний сурын харваа хөгжих үндэс суурь тавигдж байна. За сургалтыг бол одоо манай Увс аймаг дахь харваачдын холбооноос 2 хүн томилогдож хотод очиж сургалтанд сууна. Тэд нар маань ирээд сургалтаа өргөжлүүлээ явуулт энэ өвлийн сургалт гэж. Заалны сургалт явагдах хэрэгтэй байна. Тийм сургалтууд явагдана да. За нэг суманд 1 сая 800 мянган төгрөгийн санхүүжилт орж байгаа. Нийтдээ 4 сургалтын ном тэгээд нэг сумд чи нэг бүтэн ком хасаа. Тэгээд 20 сум гэсэн үг. Нэг номын 5 сум дагалдаж очиж байгаа. Тэгээ эрхивчтэйгээ ах сургалтайгаа сургалтынхаа ном гарын авлага материалтайгаа хасаатайгаа номтойгоо ингээд бүх хэрэглэн байгаа. Одоо зөвхөн харуулхал хүм бэлэн байхад болчихж байгаа гэсэн үг. Сур харуулах сонирхолтой залуучууд хүүхдийг би бол хурц ирэхэд бол одоо ямар ч яасан бэлтгэх ном сумтай болж байгаа баяртай байна. Сумууд бол жилд 2-3 суманд бол заавал сур харуулманы сургалт хийж байгаа. Одоо тэгээд энэ 4 сумдаа очиж бас энэ ном сум очсны дараа 4 сумдаа бас очиж сургалт хийн. Тэгээд энэ 8 сарын сүүлээр Увс аймгийн энэ бүх сурсан тамирчтай оруулж ирж Увс аймгийн одоо авраг шалгаруулах тэмцээн нэг бас зохион байгуул. Тэгээд энд бол олон насны ангиллаар болох учраас тамирчдыг бас тэр хүрт сайн бэлдчихэж энэ сумуудынхаа ойнд бас орж харуулж бас бэлтгэлээ сайн хангаж хөрөлцөн ирж оролцоорой гэж одоо урьж байна. Нэг суманд 4 ном иж бүрэн хасаа дагалдах хэрэгсэл нийт 1.8 сая төгрөгийн эд зүйлийг хандивлаж байна. Мөн түүнчлэн тухайн сумуудад сурагч багш нар ирж ажиллаж шин тамирчдыг бэлтгэх юм байна. Дараагийн мэдээ танилцуулъя. Монгол улс түүхэнд 1960 онд байшин орон сууцны тоолго хийсэн байдаг бөгөөд энэ жил 59 жилийн дараа анх удаага дахин тоолох гэж байна. Тоолго 7 дугаар сарын 20-оос 8 дугаар сарын 3-ны хүртэл үргэлжилнэ. Байшуурын сууцны 2019 оны тоолго нь улс хоршоолын байгууллагаас 1960 онд хийсэн орон сууцны фондын тоолгоос хойш анх удаа зохион байгуулагдаж байна. Энд хаягийн зурагт суурилан газар зүйн мэдээллийн систем, мэдээлэл цуглуулалтын шинэ арга ашиглах зэрэгэд онцлогтойгоор зохион байгуулагдаж байна. Байшуурын сууцны тоолгын үндсэн зорилго нь Монгол улсын нутагт дэвсгэрт ашиглаж байгаа хүн амьдрах зориулалтаа бүх байшин орон сууцны сан хөмөргийг бүрэн тодорхойлох орон сууцны фонд ашиглалт хүчин чадал дэдүүцсийн хүртээмжийн талаар дэлгэрэнгүй мэдээллийн санта болоход чиглэгдэж байна. Тоолгыг дэлхийн ихэнх улс орнууд хаягийн бүртгэл суурилан явуулж байна. Монгол улсын хувьд газар зохион байгуулалт Geodis зураг зүүн газраас гудамж зам талбай үл хөдлөх эд хөрөнгийг хаягжуулах журамд нийцүүлэн хаягийн зураглал гаргасан. Энэ хаягийн зураглал тулгуурлан байшин орон сууцны тоолгыг хийхэн зүйтэй гэж үзсэн байна. Хуам орон сууцны 2020 оны улсын тоолгын бүрэлдэхүүн хэсэг болсон байшин орон сууцны тоолго маань бол одоо баруун бүсээс эхэлж явагдаж байгаа. Баруун 5 аймгийн тоолгууд маань нэгэн зэрэг зохион байгуулагдж явж байгаа. За Увс аймгийн тухайд бол одоо манай аймгийн байшин орон сууцны бэлтгэл ажил, сургаалт, дадлагын ажил маань бол амжилттай явагдаж 7 сарын 20-оос эхэлж манай аймгийн тоолго маань бол одоо амжилттай эхлээд явагдаж байна. За тэгээд тоолгын хүрээнд бол одоо бүх 19 сум
улаан гом сумын 12 баг дээр бол нэг үндсэн тоолагч нар бол ажиллаж байгаа. За бусад тоолагч нар маань бол нэмэлтээр сумууд руу одоо бусад сумууд дээр бол одоо ажиллаж ингэж тоолгыг бол одоо зохион байгуулсан байгаа. Байшин орон сууцны тоолго маань бол одоо анх одоо 1960 оноос хойш анх удаага зохион байгуулагдаж байгаа. За ер нь бол яг манай Монгол улсын хүн ам маань ямар одоо байшин сууцанд амьдарч байгаа, ямар хаанаас усаа хичнээн километрээс усаа хангаж байна, ямар дулаантай байна, цахилгааны их үүсвэртэй байж чадж гэнэ үү, чадахгүй байна уу гэсэн ийм мэдээллүүдийг одоо бас нэгэн зэрэг цуглуулж манай Монгол улсын анхны одоо байшин орон сууцны талаарх нөхцөл мэдээллүүдийг бол одоо бүрдүүлсэн ийм тоолго бол болж байгаа. За гол зорилго маань бол одоо анх удаага явж байгаа энэ тоолго маань бол таблетыг ашиглаж одоо зохион байгуулж байгаа цаг хугацаа хөрөнгө мөнгө санхүүг одоо хэмнэлттэй юм зохион байгуулагдж байгаа нь тоолго бол байгаа. Тэгээд Ач холбогдлын тухайд хүн амын орон сууцны хангамжийг сайжруулах чиглэлээр төрөөс хэрэгжүүлж байгаа бодлого хөтөлбөрийг оновчтой боловсруулахад шаардлагатай тоо мэдээллийг бүрдүүлэх, доктортой хөгжлийн зорилтуудын шалгуур үзүүлэлтийг тооцоход хэрэгцээтэй анхдагч мэдээллийг бүрдүүлэх зэрэг чухал ач холбогдолтой юм а. Тэгээд миний би 9-р баг тоолагчаар ажиллаж байна. 20-аас 20-21-ний өдрүүдэд 2 өдрийн хүрээнд айлуудаар явж байшин орон сууц гэр сууцын тооллого хийлээ. Айлууд маань бас хүнтэй тэгээд нийтдээ нэг 70 орчим өрхөөр орж бас тооллого хийж ажиллаа. Тэгээд иргэд та бүхэн бас тооллогодоо идэвхтэй хамрагдахыг хүсье. За би одоо нийт 2 өдрийн хугацаанд 61 айлаар орсон. За энэ хугацаанд явж байхад бол хүндрэлтэй зүйл тохиолдсон зүйл болохоор айлууд маань эзэнгүй байх тохиолдол маш их гарч байна. За жишээ нь бид нар явахдаа таблетээр судалгаа шууд хийгээ явж байгаа. Тэгээд энэ дэр одоо улаар саргаж байгаа айлууд нь болохоор эзэнгүй эсвэл хот руу шилжсэн тийм айлууд байгаа учраас эндээс энэ айлаас одоо мэдээлэл авах боломжгүй байгаа учраас айл төрхүүд маань бас гэртээ эзэнтэй байгаад энэ тооллогын өдрүүдээр гэр орондоо бидэнд бас мэдээлэл өгөх талаас биднэрт бас бидний ажилдаас тусалж өгөөсэй гэж хүсэж байна. Одоо ногоорцын хэсэг нь орцсон айлууд уу? Энэ ногоорцын хэсэг нь болохоор бүртгэлд орцсон айлууд. Ягаан нь болохоор хүн амьдардаггүй тийм гараж ч юм уу тийм амбар савнууд байгаа. Тэгээд энэ улаан тэмдэглэлтэй болохоор хүн амьдардаг айл өрхүүд байгаа. Байшин, гэр, энэ цэгээр тэмдэглэгдсэн болохоор гэр энэ дөрвөлжин байгаа нь байшин, хувийн орон сууцнууд байгаа. Тэгэхээр бид нар эзэнгүй айлуудаар маш олон удаа явах шаардлага гарч байгаа. Бидний ажил бас цаг хугацаа алдсан магадaltaй байгаа учраас гэр ороо гэртээ бас эзэнтэй байлгаж өгөөрэй гэж хүсэж байна. Хүн амрын сууцны улсын ээлжид тоолгыг 10 жил тутам, завсрын тоолгыг 5 жил тутам зохион байгуулдаг. 2020 оны 1 сард ээлжид хүн амын тооллого зохион байгуулна. Хүн амрын сууцны тооллогын зорилго нь Монгол улсын нутаг дэвсгэр дээр оршин суугаа нийт хүн амыг хамруулан хүн ам зүй, нийгэм, эдийн засгийн хүрээний мэдээллийг цуглуулах, боловсруулах, нэгтгэх, дүн шинжилгээ хийхэд чиглэж байна. Монгол улс түүхэндээ хүн амын тоолгыг 10 удаа хийсэн байдаг. Тодорхойлбол анх 1918 онд хийсэн бол удаах тоолгыг 1935, 1944, 1956, 1963, 1969, 1979, 1989, 2000 болон 2010 онд хийсэн байдаг. Харин завсрын тоолгыг 2015 онд явуулсны дотор сүүлийн 4 тоолгыг орон сууцны тоолготой хамт зохион байгуулсан юм а. Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжлийн өнөөгийн байдлыг тодорхойлох, хүн амын нөхцөлтэй хөгжлийг хангах, хүн амын ахуйн нөхцөлийг сайжруулах, орон сууцжуулахад чиглэсэн бодлого хөтөлбөр үйл ажиллагаа зэргийг төлөвлөх зорилтын хүрээнд хүн амын талаарх одоогийн мэдээллийн санг улам баяжуулах шаардлагатай. Байшин орон сууцны тоолгыг энэ оны 7 дугаар сарын 20-ноос 8 дугаар сарын 3-ны хүртэлх хугацаанд Увс аймагт зохион байгуулна. Иргэн аж ахуйн нэгжийг байшин орон сууцны тоолгод идэвхтэй хамрагдахыг уриалж байна. Энэ хугацаанд 40-с 50 судлаач тоологч ажиллах юм а. Монгол Улсын агаарын тээврийн салбарын түүхэнд нэгэн шинэ хуудас нэмсэн үйл явдал өчигдөр болж ачаа тээврийн анхны Боинг 737-300 маягийн агаарын хөлөг Чингис хаан олон улсын нисэх будалд газарлаа. Mongolian Airways Cargo компани оруулж ирж буй агаарын хөлөг нь зөвхөн ачаа тээврийн зориулалтаар ашиглагдах том уурын онгоц гэдгээр манай улсын агаарын тээврийн салбарт анхдагч төдийгүй онцгой ач холбогдолтой юм.
Учир нь сүүлийн жилүүдэд агаарын ачаа тээвэр хурдтай өснө нэмэгдэж 2018 онд салбарын хэмжээнд тээвэрлсэн нийт ачаа 5339 тонн буюу өмнөх оноос 6% өссөн бол тээвэрлсэн ачааны сүүлийн 10 жилийн дундаж өсөлт 4% хүрсэн үзүүлэлттэй байна. 2018 онд тээвэрлсэн ачааны 99%-ийг нь олон улсын 1%-ийг нь орон нутгийн ачаа тээвэрлэлт эзлэж байна. Зам тээврийн хөгжлийн сайд их хамгаалсан дээрх үйл явдлын үеэр хэлсэн үгэндээ монголчууд энэ онд өөрсдийн гараар төмөр зам барьж шинэ хурдны автозам болон олон улсын нисэх буудлын барилга байгууламжаа хүлээн авч Улаанбаатар налах Улаанбаатар дархан чиглэлийн автозамуудын их засвар шинжилтийн ажлууд эрчимтэй явагдаж байгааг дурдаад энэ нь зам тээврийн салбарт төдийгүй Монгол улсын хувьд түүхэн ач холбогдолтой бүтээн байгуулалтууд болохыг онцоллоо. Түүнчлэн агаарын тээврийн салбарынх нь парк шинжилэл хийж Air Mongolia компани өчигдөрх нь ERG 145L-ээр агаарын хөлгөө өгтөн авсан бол Mongolian Airways Cargo компани ачаа тээврийн анхны хөлгөө онгоцоо хүлээн авч байгаад баяртай байгаагаа илэрхийлсэн юм. Мөн Монголын хөдөө аж ахуйн гаралтай түүхэд махан бүтээгдэхүүнийг экспортлох чэйж орлын шилхэн живсийг өдөртөө хүлээн авах боломжтой болж байгаа нь хүнсний эрүүл ахуй чанарын асуудал ихээр хөндөгдөж буй өнөө үед томоохон дэвшлэм гэдгийг онцлон тэмдэглэлээ. Mongolian Airways Cargo компани энэхүү ачаа тээврийн онгоцоороо бүгд найрамдах хятад ард улсын Бээжин, Хөх хотог Гонконг бүгд найрамдах Солонгос улсын Сеул хот гэсэн чиглэлүүдэд тээвэрлэлт хийхээр төлөвлөж байна. Улсын хэмжээнд 2019 оны эхний хагас жилд 38,084 их амарчиж 38,361 хүүхэдэд төрүүлсэн нь өмнөх оны мөн үеэс амарчсан их 29, төрсөн хүүхэдэд 50-аар тус өсжээ. Нас баралт 8,523 болж өмнөх оны мөн үеэс 7 буюу 1.1% нэмэгдэжээ. Энэ оны эхний хагас жилд 1000 хүнд ноогдох төрөлтөд 11.7, нас баралт 2.6, ердийн цэвэр өсөлт 9.1 байна. 1000 хүнд ноогдох төрөлт нас баралт ердийн цэвэр өсөлт жилбэрийн эхний хагас жилийн байдлаар өмнөх оны мөнөөс 1000 хүнд ноогдох төрөлт 1.2 пункт, нас баралт 1.1 пункт, хүн амын ердийн цэвэр өсөлт 1.1 пунктээр буурсан байна. 1000 хүнд ноогдох төрөлт Улаанбаатар хот болон Баян-Улгийн ховд Баян-Онгор Орхон аймагт Улсын дунджаас 1.1-ээс 2.2 пунктаар дээгүүр, Говьсөнбөр аймагт улсын дундчтай ижил түвшинд, бусад аймагт 1.1-ээс 6.2 пунктаар доогуур байгаа юм а. 1000 хүнд ноогдох нас баралт Улаанбаатар хот болон Баян-Улгийн Говьалтад завх нь Өвс Аранга Баян-Онгор Хөвсгөл Доронгоо Өсгбаатар аймагт улсын дунджаас 1.1-ээс 1.4 пунктаар дээгүүр, харин Өөр ханга Дундгов Доронгоо аймаг улсын дунджтай ижил түвшинд, бусад аймагт 1.1-ээс 1.2 пунктаар доогуур байна. Хүн амын ердийн цэвэр өсөлт Улаанбаатар хот болон Баян-Улгийн ховд Орхон, Говьсөнбөр Дорнод аймагт улсын дунджаас 1.1-ээс 2 пунктаар дээгүүр, харин Баян-Хонгор Өмнөгов аймаг улсын дунджтай ижил түвшинд, бусад аймагт 1.4-ээс 6.1 пунктаар доогуур байгаа юм а. Нэмэгдсэн Өртгийн албан татварын урамшууллын энэ 6 дугаар сарын цуглааны тохирол өчигдөр боловсрал сууг телевизээр орон даяар шууд явуулаа. Энэ удаагийн супер шагналын дүн 50 сая төгрөг байсан бөгөөд супер шагналын эзэн энэ удаад тодорсонгүй. Тодруулбал 30 мянган төгрөгийн азад нь 26,277 нэргэн, 100 мянган төгрөгийн азад нь 2,574 нэргэн, 1 сая төгрөгийн азад нь 271 нэргэн, 5 сая төгрөгийн азад нь 28 нэргэн, 10 сая төгрөгийн азад нь 5 нэргэн тус тодорчээ. Хагас жилд Монгол улс 217 мянган жуулчин хүлээн авчээ. Тодруулбал үндэсний статистикийн хорооны мэдээлснээр хагас жилд гадаадын 247.3 мянган хүн Монгол улсын хилээр орсон байна. Тэдний 217.4 мянган аялал жуулчлалын зорилгоор хилээр орсон байна. Энэ нь өмнөх оны мөнөөс 14.8 мянгаар өссөн үзүүлэлт юм. Хилээр орсон гадаадын зорчигчдын 29.9 мянган ажиллах, суралцах болон байнга оршин суух зорилгоор иржээ. Монгол улсын хилээр нэвтэрсэн гадаадын иргэдийн 86.4% нь 30 хүртэл хоног, 11.6% нь хэр түүнээс дээш хоног, 2% нь 30-аас 90 хүртэл хоногийн хугацаагаар ирсэн байна. Улсаар нь Англи, Вьетнам, Гонконг, Малайз, Австрийн жуулчдын тоо өссөн бол Турк, Украин, Канадын жуулчдын тоо өөрснөө үзүүлэлттэй байна.
Британи улсын Ватата хотноо зохион байгуулагдсан олон улсын математикийн 60 дугаар олимпиадад оролцсон Монгол улсын сурагчид нэг алтан, нэг мөнгө, 3 хүрэл медаль хүртэж багаараа дэлхийн 116 орноос 26 дугаар байрт орлоо. Боловсрол, соёл, шинжлэх ухааны, спортын яамнаас наадмын өмнө салбарын шилдгээр тодорхойлж Монгол Улсын засгийн газрын хүнд өргөмжлөхөөр шагнагдсан нийслэлийн 1-р сургуулийн математикийн багш Баянбатын бэлтгэн оролцуулсан шав энэ олимпиадаас Монголын эхний алтан медалийг авч ирсэн юм. Тодорхойлбол нийслэлийн 1-р сургуулийн сурагч Мөнхбатын Өнөр болдог. Алтан 11-р сургуулийн сурагч Эрдэнэтийн Эрдэнэбэлэг мөнгө, Шин Монгол сургуулийн сурагч Ордгон Баярын Мишель, Болонлог сургуулийн сурагч Бат сайхны Долгор маань 1-р сургуулийн сурагч Бат сайхны Батмэнд нар хүрэл медаль хүртэж, Олонлог сургуулийн сурагч Амар Заяагийн Хөрөө Заяа тусгай шагнал авсан байна. Дараагийн мэдээ. Улаангом төгсөлт үйлчилгээ орон нутгийн төсөв төлбөрийн газар Улаангом сумын гэр хорооллын аль өрхөдийн хогийг тээвэрлэж байгаа. Тухайн байгууллага эх 8 дугаар сарын хог хаягдал тээвэрлэх хуваарийг албан ёсоор гаргаад байна. 8 дугаар сарын 5-6-нд 5 дугаар багийн аль өрхөдийн хогийг тээвэрлэж эхэлнэ. Иймд аль өрхөдийг хогоо заасан хуваарийн дагуу гаргаж тавихыг анхааруулж байна. 7 дугаар сарын хог хаягдлыг 6 дугаар сард урдчилж ачсан, харин 8 дугаар сарын хог хаягдлыг 8 дугаар сарын 5-наас эхлэн ачиж тээвэрлэх хуваар гараад байна. Эхний ээлжинд 5-6-нд 5 дугаар багийн аль өрхөдийн хог хаягдлыг тээвэрлэх юм байна. За манай хот төгсөлт үйлчлэгээний газар бол одоо 7 сарын хогийг бол урдчилж аваад очсон байгаа. Одоо 8 сард бол 8 сарын 5-наас одоо бүх айл өрхийн хогийг авч эхэлнэ. За хуваар бол гарсан байгаа айл өрхийн хог авах 5-6-нд бол 5 дугаар баг, 1-нд бол 7-8 дугаар баг, 6-нд 6 дугаар баг 9-10-11-нд, 4 дугаар баг 12-13-нд, 11 дугаар баг 14-5-нд, 7 дугаар баг 16-17-18-нд, 2 дугаар баг бол 19-20-нд, 9 дугаар баг бол 21-22-23-нд, 10 дугаар баг 24-25-26-нд, 12 дугаар бол одоо 27-28-нд бол айл өрхийн хогийг бол ачнаа. Тэгээд одоо бидний энэ хуваарийг бол одоо MBC телевизэд өгсөн байгаа. За иргэд бол одоо хугацаанаас өмнө бол гаргаж тавьдаг байгаа байнгын. Тэгээ яг хуваарт өдрөөр MBC телевизээр хуваар харж аваад бол одоо яг гаргадаг ач холбогдол нь бол хогоо гаргаж тавих хэрэгтэй байна. Хог тээвэрлэх хуваарийг орон нутгийн телевизээр зарлах учраас айл өрх иргэд хуваарийн дагуу хогоо хашаанаасаа гаргаж тавихыг анхааруулж байна. Дараагийн мэдээ. Баян наадмын өдрүүдээр үргэлжлэн орсон борооны улмаас Улаангом сумын 2 дугаар багийн малчтын нүүдлийн зам болох даван улаасны ам уурт эвдэгдэж сүйдэд байна. Иймээс намрын нүүдэл эхлэхээс өмнө тус давааны замыг засал сайжруулах шаардлага тулгарсан байна. Иймээс малчид иргэд та бүхнийг дэмжиж туслахыг хүслээ. Улаангом сумын 2 дугаар багийн айл өрхүүдийн 20 орчим хувийн хөдөө мал маллаж амьдардаг онцлогтой. Тэгвэл жилийн дөрвөлрэлд байгалаа чагнан нүүдэлж амьдардаг малчин түмэн байгалийн давагдагчгүй хүчин зүйлээс шалтгаалan олон шалгууртай учирдаг. 7 дугаар сараас хойш хур тундас элбэг байлаа. Үүнтэй холбоотойгоор 2 дугаар багийн нутаг болох даваан улаасны ам үерийн усанд идэгдэж хүн мал явахад хүндрэлтэй нөхцөл байдал үүсэж байна. Намар цаг ирж малчтын нүүдлэх үеэр зам харгуу үерийн усанд өртөж ан цав үүссэн учраас яаралтай засал сэрвэх ажлыг хийх шаардлагатай байна. За манай Улаангом сумын 2 дугаар багийн нутагт дэвсгэр болох даваан улаасны намрадаас манай 2 дугаар багийн малч тэр дундаа 8 дугаар багийн малчтаас гол нь нүүдэлдэх зам байгаа. Энэ олон нэг хөргөжлөн орсон борооны улмаас энэ даваан улаасны зам бас маш их эвдэрсэн байсныг одоо урж өдөр очиж зураг хөргийн баталгаажуулаад ирлээ. Энийг одоо маш яаралтай одоо засварлахгүй бол багийн маань малчид бас энэгээр гол нь нүүдэлдэг байгаа. Багийн малчид байна ерөөдөө даваан улаасны зам хархирын голоор нүүдэлдэг. Хархирын голын зам бол сая хоолны хөргөжлөн орсон борооны улмаас юу ч эвдэрсэн. Ямар ч мал явах боломжгүй болсон. Энэ замаар л одоо гол нь нүүдэлдэг. 8 сарын 15-наас эхлээд одоо 8 дугаар багийн малчтаас эхлэн нүүдэлж эхэлдэг байгаа. Манай багийн малчид ерөөдөө 8 сарын 15-наас эхлээд нүүдэлдэг байгаа. Энэ замыг одоо нэг харалтаа 8 сарын 5-наас урд засварлах шаардлагатай байгаа. Энэ замыг засахад бас нэлээд хөнгө хүч шаардлагатай байгаа. Энэ замнаас ерөөдөө техник хэрэгсэл ямарч урах боломжгүй. Зөвхөн гараар янзлах боломжтой зам байгаа. Тийм учраас энэ багийн иргэд малчид манаас энэ зам засварлахдаас иргэд нэвтрэх санаачилтаа болж ханд өргөж
юу хаагаад оролцсон байгаа итгэлтэй байна. Тэгээд та бүхэнд бас улаан хүмүүс одоо 2 дугаар гэсэн хүмүүс аймгийн орлон төлөөлөгч бас ийм мэдээлэл хүргэсэн байгаа. Тэгээд сумын улаан сум орлын төлөөлөгч бол аймаг сумын төлөөлөгчд минь хамтраад бас энэ замыг маш яралтай янзлахаа. Машин техник явах боломжгүй учраас зам засах ажлыг хүний хүчээр хийх шаардлага тулгарсан байна. Тухайн үед автагдсан газрыг засаж янзлахад нийтдээ 10 орчим сая төгрөг хэрэгтэй гэж байна. Иймээс энэ нутагт амьдардаг малчдын тусламж дэмжлэг шаардлагатай байгаа юм а. Дараагийн мэдээ. Намрын өдрөд хулгайгаар мод болгон жимс бэлтгэх тохиолдол маш их гардаг. Энэхүү хууль бус үйлдэлийг таслан зогсоос зорилгоор Улаан өмс сумын байгаль хамгаалагчид хяналт тавин ажиллаж байна. Хэрв та хэрэгцээний мод бэлтгэх шаардлагатай бол байгаль хамгаалагчид хандан зөвшөөрөл авч мод болон жимс бэлтгэх шаардлагатай юм а. Намрын өдрөлийн эхлэн хэцүү хулгайгаар мод бэлтгэх зөвшөөрөлгүй жимс түүх тохиолдол олноор гардаг. Иргэн та мод бэлтгэх жимс самар түүх шаардлагатай бол заавал харьяа сумынхаа байгаль орчин хариуцсан байцаагчид болон байгаль хамгаалагчдад хандаж зохих зөвшөөрлийг авах шаардлагатай юм байна. За энэ өдрийн номлон наадахъя. За улаан сумын нутгаас дээр намар усан татварууд бас хулгай модны гардаг байнгын гардаг байхгүй. Энэ тавлууд иргэд юу гэднээ гэх юм бол зохич шоолын даваад яг заасан газраас өөртөө төлж хэрэгсэг бэлдэж авах шаардлагатай. Сумуудаас гойжны усныг тохиолдол гарлуулсан заавал авчих хэрэгтэй иргэд. Энэ хоёр асуудал бас зөрчлийн тухай хуулиар зөрчлүүлсэн тооцогдно. Тэгээд манай улаан сумын иргэд бас одоо намрын 80 эхэлж байгаа тавлууд нь жимсэнд их явдаг байхгүй. Энэ баруун бэлчгэлээр. Энэ жимсэнд явж байгаа хүмүүс бол улаан сумдэр энэ манай байгаль орчин тасал дээр зөвшөөрлөө аваад тухайн үед одоо төдөө хоног явна гэсэн тийм зөвшөөрлийг аваад явах хэрэг шаардлагатай. Зөрчлийн тухай хуулиар бол жимс хийж байгаа нөхцөл баригдах юм бол бас тургуулаар хэмжээтэй байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар хотоор энэ жил бол цаг сайхан байгаа ч гэсэн бороо хөрөөлөвтэй ус үерхтэй тэгээд өв сургамал маш их ургасан байна. Энтэй холбогдуулаад намараас хөөр ажилт эхлэхтэй бас тэмэр асуудал эхэлдэг. Тийм учраас бид нэр одоо хаашаа хэн юунд явж байна, ямар аялалд явж байна, энийг байнгын бэртгэлтэй байдаг байхгүй. Ялангуяа жимстэд анхааруулж чадахт бол одоо мотоциклээр хуйлаа уруулаа явж байгаа тутагаар тэмэрт өртөх янз бүрийн асуудалд орох. Тэгээд жимсийг одоо яг хэн дуртай уушаад хэрэгүүлэн жимс түгээд авах шаардлагатай асуудал биш. Энэ бол зөвхөстэй зөвшөөрлөө зөвхөстэй хэмжээтэй уулзаад хэмжээ хязгаартай байдаг. Энэ жимсний татвар бол нэг өндөр биш шүү дээ. Жишээ нь 10 кг жимсэнд бол 1000 төгрөгийн жишээлбэл байдаг байхгүй. Тэрийг авч явахт бол хүн айлтгаа бас тэнд дөвж энэ дөвж гэж бас бид нар ч гэсэн мэдж авах хэрэгтэй байхгүй. Хэрв та зөвшөөрлгүй самар жимс түүсэн тохиолдолд Монгол улсад хүчин төгөлдөр хэрэгжиж байгаа зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага хүлээх болохыг холбогдох байгууллагаас анхааруулж байна.